Аягүй гоё буудалд орчлоо. Энэ буудлынхаа өчигдөр эсрэг тал руу нь харсан цонхнууд нь хоносон. Тэгээ өнөөдөр буудлаа солиулаад давхрын дээшлүүлээд энэ хамгийн дээд давхарт нь. Яг нөгөө нэг downtown хэсэг юм уу да, энэ одоо худалдааны ингээ бүс хэсгээр нь байрладаг ийм буудал байна. За, тэгээд иймэрхүү бүүтгэр өдөр байна. Гарч өнөөдөр ууланд алхах хэвээр, тэгээд гарцгаая да. Монгол нэг хаалмаа гэдэг нэг юм зараад. За, гадаа сайхан өдөр байна. Нартай биш болохоор илүү гоё шиг байна бараг, тий. Аль хэзээний хөдөлгөөнд орчжээ, 12 өнгөрчиж. Аймар ядарсан байна. Бас өчигдөр нь бараг гадуур болзож яваад нэг өнгөрөөд ороод унтсан байх. Энэ минь гоё хоолт дундтай байна да. За, жинхэнэ хавайн иргэдийн суудаг сууцуд болон яг амьдардаг тийм гудамжаар нь явж байна. Нэг ийм хаваахан нэг ингэсгээд л амьдардаг юм байна да. Тэр уулан дээгүүр хүртэл аягүй их байшингууд байгааг харж байгааз ер нь хүн ам нэг хэсэг үл хөдлөхийн үнэ мөн бол асар өндөр байдаг гэж дуусан, барагцаа бол алга байна. За, бид тэр өглөөний цайгаа уухаар хүрээд ирлээ. Япон газар байна. Макдоналдсууд юмнууд сайн олддоггүй сая. Зогсоол могсоолтой гайгүй Макдоналдс ч олддоггүй. Тэгээд энд ч суурьшсан байдаг япончуудын ажиллуулдаг ийм газар ирлээ. Энэ сая хэд байсан бэ? 18 доллар. Энэ бас нэг 17 8 доллартай. Наруто. Нарутогийн гоймон. Тэгээ бид тэр нөгөө нэг Diamond Hill гээд галт уугарлын тогоо руу алхах уу яг уу гэж яриад л байж гадаа халуун байна. Тэгээд алхчихаж магадгүй, яаж ч магадгүй байл та. Тэгээд явж явж аягүй гоё газар ирлээ. Нэр нь юу байсан бэ? Домо кафе гэнэ. Жоохон төвөөсөө зайтай байдаг юм байна. Хаваад ирвэл. Яг Япон хүмүүс ажилладаг. Хаваад ирснийх энийг бол идэх хэвээр яа салмаа. За, нэг амтыг үзье та. Түүхий загас. Мм. Аймар шинэ загас шиг байна. Мм. Цуугаар амталж. Хэвээ аймар золон гоё амттай байна. Яг ямар ах хэвээ мэдэхгүй ч гэсэн ямар тач аягүй гоё юм тий. Гоё. Гоё гоё. Хонгороор гоё харагд. Тэгээд энэ кофег нь хараа. Хавайн кофе. Энэ Конон хувь нь их байх тусам сайн байдаг гэсэн. Гэхдээ энэ 10% ч амттай гэсэн. Хавайн кофе гэдэг. За, тэгээд махаа хайш юм. За, таалагдчих байна уу? Ямар гоё юм байна харин. Минийх рүү дайх гээд байна да. Чиний гоё, энэ гоё амттай байна да. За, сайхан боллоо тэгээд. Явъя. За, бид хоёр хэн усанд явах аа? Дэлгүүр. Дэлгүүр. Савхаа мартчихжээ. Ямар ядаргаатай юм даа. Машин цууцан байж чи яв гээд. За нэ. Тав. За. Нэгээр юм уу? Саваад ирч. Аа, тий. Эцээр юм. Тий. За, амжилттай. За. Энийг бас авсан. Юу авсан юм? Япон газар болохоор юм Япон юм уух юм шиг. Тэгээ одоо байж байгаа юм уухаас хойш Япон юмнууд аягүй гоё. Сая хоол бүр аймар гоё ялаа бүр яа. Энэ Домо кафе гэдэг энэ кафе ёстой гоё. Ямар гоё. Загас нь шүү дээ, бүр ингээд үлдүүдгүй бүр цэвэр шууд одоо шинэ загас гэнэ барьж ирдэг. Шууд энэ хажуу талын энэ эргээс барьдаг юм шүү. Бариад хэзээ ч хөлдөөж байгаагүй. Тэгээд аягүй гоё юм байна. Би дахиж орой ирмээр санаа ирвэл энэ Домо кафе гэдэгт ороорой. Сая гэхдээ ийм нэг ролл бас авах гэсэн чинь цадчихлаа гээд. Ээж бас цадсан. За. Аа, би одоо дараа жил одоо Монгол буцсан юм чинь. Тэгэхээр юу яа? Орныхоо хүнийг орж үзээ. Энийг авч байна. Зогсоол нь шүү дээ. За, шууд гарч. За, энэ үзэмжийг хараа. Тийшээ далай харагдаж байна. Ийшээ гарах хэвээр. Тэгээд машинаар хэр бол явж бол тийм мэдсэнгүй, ямар ч машинаа зүгээр энэ ч тавьчлаа. Тэнд төлбөрөө төл гэнэ. Машин төлбөртэй маань зогсоолно. Тэгээ ийшээ гарч үз. Энэ. Дугаар машиныхаа дугаарыг оруулж байна. Okay, continue. Үнэ нь хэд бол харъя. Зогсоол нь 10 доллар гэнэ. Гэхдээ чи өчигдөр тэр зүгээр паркинг дээр хонуулахад чи 40 доллар төлөө дээ. Тий. Purchasing болж байхад нь Processing card. Card authorized гэнэ. Wow. Where did you get it? It's rent or something? Yeah. It's like $150 for 3 hours. Oh, for 3 hours? Yeah. 3 hours only? Yeah. Damn. It's kind of cool. So Kinda cool. cool. You guys look so good. Have a good day. Yeah, you too. 3 цагийн 150 доллар гэсэн үү? Тэглээ. 3 цагийн 150 доллараар өвөө эмоо хоёр чийлэрсэн нэрээ. Өвөө эмоо энэ хоёр. Хоёулаа каск маск зүүчихсэн. Ийм насан дээр ингээ явж ивэл энэ чинь амьдралын ер нь бол goal шүү дээ. Энээс илүү аймар том мөрөөдөл байхгүй шүү дээ. Би одоо Аваад 150 доллар. Би яг 80 настай тийм машин зурмаар байна. 80 настай те. Хоёулаа жижигхэн мотоцикл унацаа уулын орой руу гарчаад те. 3 цагийн 150 доллароор нэг мотоцикл түрээсэлж бүрээслээ. Дэм юм шүү. За, Япон амт үзье да. Тэгээ алхасаар байд. Тэр чи бараг маршрут болгондоо ер нь нэг галт уул руу гардаг тийм нэг стилтэй боллоо шүү. Нөгөө ногоон чавга байдаг штэ. Тий. Аймар гоё юм байна. Газтай нэ. Яг бүр аймар исгэлэн Би амсаа. амттай. За. Энэ бол үнэхээр гоё юм байна. Японд байдаг хүмүүс харвал мэднэ хта. Япон нөгөө нэг ногоон чавганы исгэлэн. Хоорт юм шиг. За, тэгээд ийшээ ингэж алхах юм байна энэ. Энийг одоо нүл ийм хад чулуун уулыг өрөмцсөн юм байна да. За, тэгээд гоё явж байна да. Энийг үзчихвэл тэгээд арлаараа нэг миний зорилго бол бүтэн тойроод үзчихмээр байгаа. Тэгээ хонгор болохоор юм энэ тэнд үзээд явъя гэдэг байгаа. Би болохоор зүгээр машина бариад далайн эргийн замаар ингээ явмаар байхгүй нар жаргах маргахыг хараад. Тэгээ байдлаасаа болондоо ямар ч маргааш бид хоёр буцна. Машина өнөө өрөө шөнөдөө 11 үед буцааж өгөхөөр ярьсан байгаа. А буцааж өгөхөөр төл одоо түрээсэлсэн. Тэгээд өнөөдөр бол ер нь бол хаваад юмаа үзэх хэрэгтэй байгаа. Ер нь сүүлийн өдөр болж байгаа. Уул нь 4 хоног төлбөлсөн, та нар намайг мэдчихэж байгаа хэвээр. Эхний 2 хоног юу боллоо? Онгоцны буудлуудаар тэнж явж байгаад би ирсэн. Тэгээд Би гэхдээ 2 хоног ганцаараа. Тийм шүү дээ. Хонгорооч ганцаараа эхний өдөр мөдрөө зугаалцсан шүү дээ алицаа. За. Тэгээд дээшээ гараад юу байх нь харъя. Ямар ч энэ байгаль магаал айгуу гоё харагдчих шүү энэ тэр хонглын моцор үзэн. За, энэ саяны хонглоос ингээ гараад ирсэн. Тэгсэн чинь энэ одоо энэ тойроод энэ уулаа бид хоёр одоо тогоонд ороод ирсэн байна арай. Тий. Энэ дотор Энд ингээ мангар том тогоо. Энэ бүгд ингээ хүрээнүүд нь одоо ингээд өмнө нь дэлбэрчихсэн болохоор ингээд одоо яг хоргийн тогооны дотор нь ороод ирсэн юм чинь. Тэгээд тогооныхаа нэг өнцгөөс ингээд туннел гаргаад ингээд дотор дотогшоо нэвтэрдэг болгоод байшин байшин барьчих. Юм Юм айгуу гоё жуулчдын юм айгуу гоё ичтэй. Тэгсэн чинь тэр хамгийн өндөр хэсэг харагдаж байгаад би та нарт харагдаж байгааг мэдэхгүй байна. Тэнцээ хүмүүс авираад байна. Тэнцээ шат харагдаад байна. Би сая машинаа тавихдаа өө энэ л гарах юм байна гэж цаад талаас нь бодсон чинь тэр араа. Йоо, бас овоо аймар авиралт болох нэ бас арай. Тэр өрөө дээр. Одоо тэгээд гаръя та. So, энэ чинь машинаа тавьчих гэсэн чинь яг зогсоолууд тэнд байсан байна. Яг одоо нэг нь тавьчихсан чи одоо ямар дахиж ирээд энэ үхэлт байна ш. Энэ юу вэ арай мангар том хар мөөл шүү дээ бараг. Энэ юм байгаль магаль нэг сони юм байна. Энэ одоо хэзээ дэлбэрч исэн бол доо. Ямар ч сан бүгд ингээд сэргээгдээд бүгд ингээд нөхөн төлчөөд айгуу гоё болчихжээ миний хар. Интернет биш шүү дээ. Тэгээ Япон хүмүүс их байдаг болохоор хүмүүс ер нь автобус автобусаар айгуу их ирдэг юм байна. Автобусны буудал байна. Walk in, no cash accepted for entry. Зөвхөн хүний 5 доллар гэнэ. Алхна гэвэл шүү ийшээ алхах юм шиг байна. Машинтайгаа орно гэвэл 10 доллар. Алиа хүртэл гарч болдго юм лээ. Машинтайгаа орвол 10 доллар л байсан юм шиг таараа ялгаагүй. Тэгээ бүр ингээд нэлээн дээш хүртэл машинтайгаа унж явж болох байсан юм шүү дээ. Oh, энэ чинь. Oh, sorry. Oh, sorry. За миний. $10. It's two people, $10, right? Oh no, you need reservation. Reservation? It's sold out. We're gonna walk. Yeah, it's sold out. How to get it? За, бид хоёр сая нэвтрдэг хэсэг дээр нь очсон чинь заавал бүртгүүлэх ёстой юм байна. Одоо юу booking хийх ёстой юм байна. Тэгсэн чинь өнөөдрийнх нь бүгд дууссан гэнэ. Тэгээд ямар ч очичоол нэг тогоон дотор нэг хальт явж байгаа л хүрч ирлээ, тэгээд яах вэ? Тэгсэн чинь хонгороо нэг уулан дээр гарах байсан ингээд зураг дараад өг гээд энэ чинь энэ толгод дээр бид тэр нэг машинаар жоохон өндөрт гараад ирсэн. Зургаа даруулах гээд тэр араа зогсож байна. Сэтгэл их дундуур байх шиг байна. Одоо яалтай бэлээ. За, зургаа яа даруулах юм? За, юу авчирсан? Кофе авсан. Энийхээ юу юм? Матча. Lavender cream matcha. Аа, Лавандер тэртэй юм шүү дээ. Энэ хаваагийн энэ Starbucks менюнүүд нь их гоё байдаг гэсэн, энэ араа. Tea iced coconut cold brew гэнэ. Дотроо ингээд гоё кремтэй юм байна. Мм. Гоё на. Гадаа юм тэнгэр юм одоо бороо орох шинжтэй. За, тэгээ одоо ямар ч асуудал өнгөрчтэй. За, бид хоёр нөгөө нэг Диважингийн замаар явж байна. Энэ бол цэвэр jungle. Мауглигийн гэрийн хажуугаар явж байна яг үнэндээ. Йоо, энэ байгаль бүр солиотой штэ. I can't even believe it. I touch yours. You know I'm thinking about it. Сайн уу? Сайн уу? Дажгүй юу доогуур? Nice car гэдэг. Nice car гэнэ. Миний яриаг хараад аман. You know how I'm thinking about it. When I think about one love, two. За, ажиллая. За, бид хоёр Хавайгийн ер нь бол хамгийн сценик буюу бүр хамгийн үзэсгэлэнтэй тасархай замаар нь явж байна. Энэ бол зүгээр энэ байгаль магаль яа гэдэг юм бэ? Энэ уул хаад энэ сүрдэн байгаль үнэхээр гайхалтай бүр. Сайн модон дундуур нь яваад энэ jungle дундуур ингээд явсан бүх юм нь бүр ингээд үнэхээр бүр яг wild буюу зэрлэгээрээ бүр амьтай бүр сүнслэг гэдэг нь бүгд л байх шиг байна. Хонгороогийн зургийг дарах гэж сая нэг 20 30 минут нэг таалагдах зураг гарах гэж юм боллоо. <laughs> Тэр энэ бичлэгэн дээр ир гарч байна харъя. Энэ камер дээр ир гарч байгаа мэдэхгүй, нуцан дээр ир гарч байна. За. Тэгээд цаашгаа ингээд тойроод явдаг юм байна. Бид хоёр нэг ганц нэг зураг хөрөг дарах гээд энэ ч зогссон. Тэгээд. За. Ийм сайхан байгаль тань. Тэгээд замаараа өөр гоё гоё хэсэг мэсэг нь гарвал ингээд бичээд явъя. Бид хоёр бүр энэ open car захиалсан, бүр зүгээр үнэхээр ашгаа өгч байна тийм ээ. Явъя. За, зам нь дуусчлаа. Тэгээ бид хоёр ийшээ жоох агаарлаад хүмүүс цуглараад сандал дээр суугаад ингээ хардаг юм байна. Яасан гоё байгаль вэ? Аа. Хонгороо энэ зургаа дарвал ингээ хувцас солиллоо. Хонгороогийн зургийг гоё гаргах нь ерөөсөө биелэгдэшгүй даалгавар гэх киноны эхний пар скин юм ааш. Чамайг ийм Сцен. зураг дардаг юм сургалтанд суулгамаар байна. Тийм сургалт мургалт явуулдаг газар байна уу? Байна уу? How to take a picture Байхгүй шүү дээ, тийм, байхгүй шүү дээ. your girlfriend. За, энэ юу вэ? Ямар сайхан байгаль вэ? Үнэхээр гайхалтай биш үү? Йой. Тэгэхээр гоё юм аа. Хэлэх үг алга. Та нар хэр харагдаж байгаа бол камераар минь сайн бичигдэж байгаа хөө энэ 4К-гаар. Нэр сайн нүгээрээ. Баяр. Аймар гоё юм байна. Энэ ингээд одоо юу гэдэг юм бол нурууд гэдэг юм болоо? Тийм, нурууд л гэх байх л даа. Тэндээс ингэ үргэлжлээд. Бороо орохоор нуруудаар нь ингээд waterfall шиг ингээд урсдаг гэсэн. 100. Энэ тийм завсар болгоноор нь одоо энэ нугалан болгоноор нь ингэж хүрхрээ болж урсдаг гэсэн юм бүр. Ёо, ямар их бэ энд одоо ямар амьтад байдаг болоо энэ ширэнгэд. Янз бүрийн сармагчин марамагчин төрөл бүрийн өвөрмөц амьтад байгаа даа. Хаваан дахиад зүгээр бэлчээ явж идэх юм шүү дээ. За, нутгийн дэлгүүрээс нэг хальт замаараа идэж уух юм хардаг юм уу санаатай. Энд үнэ мөн нь бол нэг байдгүй юм байна. Ийшээ арай хямдхан болж байгаа юм уу? Гоё амандаа ичмээр идмээр юм байна уу харъя даа. Протеин шейк байна. Байна. Гоё авшаан үе. Нэг авшаан авчи. Сэндвич мэндвич зардаг юм байна. Яг орон нутгийн дэлгүүр араа. Айгуу гоё. Яг тийм өвөрмөц юм нээх алга байна уу. Ерөнхий байдаг юмнууд. Нэг барбекю нэг чипс авчи. Тэгээ нэг зайрмаг авчих уу гэж бодож байна. Ямар хуу зайрмаг зардгийг. Солонгос зайрмаг байна. Тэгээ энээс нэг авчи. Онгороод энийг авчих. Hello. Hello. One, two. What is this? Musubi, Portuguese sausage and egg. Okay. It's how much is it? $1? Right there says 99 cents Only 99 cent plus tax. Plus tax. So we got this Okay. one. We got that. Энээс хоёрыг авчи. Then we got this one. Энэ юу вэ бас? Тэгээд энэ банана талах гэнэ. One banana bread. Bread. Yeah. Brookie. One this. And brookie. One chips. 15 17. It's all? Ready to pay? Okay, one second. Гоё газар байна. Япон хүмүүсийн зурагтай ах юм. Аа, Йон Кун Чин гэнэ хятад юм байна. Okay, and card. Card. And 1766. Okay, Six, tap six. right there. Yep. Right there, yes. Need your receipt? No, thank you. Thank you. Have a good day. You too. Оо. Зөндөө юм авсан. Дандаа орон нутгийн юмнууд авсан шүү харин. Юу юм? Аа. Нэг шилтэй юм авлаа хоёлаа замдаа мулталчихъя. Тулгаа авахын нэг шил. Нэг wine, нэг шампанскийг авчлаа. Зонголгод хар. Оо. Дандаа их нэг бараг homemade юмнууд авсан, энэ орон нутгийн юмнууд хараа. Энэ юу юм, самартай юм уу? За. Зам мам айгуу гоё байна. Хажууд далай, хажууд айгуу гоё уулс байгаа даа. За тэгээ явъя да. Идэж өгнө. За бид хоёр олдоггүй ямар ч сан. Аймар их байгууламжууд байна, буудал ч байна. Тэгсэн ямар ч нэг юм олоод ороод ирсэн нь энэ. Эрэг бол энд байх шиг байна миний хар. Гэхдээ яг хаана юм бэ сайн мэдэхгүй байна. Ямар ч гүйгээд гараад ирлээ, нэг ийм талбай харин ямар гоё байгальтай юм бэ нараа. Тэр хоёр бүр кинонд байгаа юм шиг л шүү дээ. Оо, энэ бараг муу юм биш үү? Энэ ерөнхий нийлэнхүйтэй л Turtle Beach юм шүү. Энэ дээр turtle гарч ирдэг юм байх даа. Яст мэлхий. А, энэ муу юм байна ерөнхий. Энэ цохь хадан цохио юу вэ? Ямар гоё юм бэ? Гэхдээ яг төв beach нь биш юм шиг санагдлаа надаа энэ. Далайн яст мэлхий ингээ гараад ирээд ингээ элсэн дээр нь хэвтчихэд юм байлээ. Энэ ямар сан, энэ бас юу вэ? Тэгвэл бол хамаг гутал руу эс орчлоо. Дээ. Надаас аймар хүчтэй байна даа. Oh shit. Энэ халан доорсоо юм үлдсэн. Хавчих шиг байсан. Яа. Nice. Өнөөдөр тэнгэр бүрхээг далай айгу хүчтэй өдөр байна. Гэтэл айгу гоё юм байна. Одоо өшөө хайж үзье. Энэ хараа. Айгу танил машинтай таарсан чинь electric vehicle гэж цахилгаан пүрүс байх юм. Пүрүс 30 шиг л харагдах юм. Тэнд чинь тог мог нь залгацсан хараа. So strange. Пүрүс 30 хараа цахилгаан байдаггүй санагдах юм, байдаггүй үстэй. Америкт л зуруулаа гарсан болов уу? Машин. За миний ой тоон далгаа. За бид тэр төөрөөл явж байна ямар ч би бол ийшээ л байгаа юм шиг. За Turtle Beach гэнэ. Энэ аймар битүү resort ууд байдаг байна. Тэр бараг нэг 1000 1500 доллар, монголоор одоо нэг 4 5 сая энэ resort ууд дээр бол тэгээд эндхийн амрагчид ер нь бол ийшээ ирдэг юм байна. Энэ яг Turtle Beach нь бололтой миний хар. Тэгээ ийшээ заримдаа яст мэлхий гараад ирсэн байдаг гэж байна. Тэгээд өнөөдөр бол нэг найдлага алгаа нэг байхгүй царайтай. Тэгээд бол гоё штэ энэ аваар. Энэ хотолууд их гоё юм тэр балкон балконтойгоо. За өнөөдөр turtle байхгүй өдөр юм шиг байна да харах нэ. Энэ хад руу ороо гарч ирдэггүй байлгүй дээ тэ. Өөх энэ эрэг чинь ингээд бүр үргэлжилсэн битүү юм байна шүү дээ. Эрэг дагуу ингэж ер нь явж ижил олох юм шиг байна. Энэ сонин хад одоо юу юм бол? Аа. Энэ айгуу сонин тогтцтой байна. Тэр хараа. Тэр юу вэ? Амьтан уу? Талх юм биш үү бараг? Энэ юу вэ? Битгий хүрээ. Хатуу юм байна. Тийм байна. За. Ийм сайхан газар байна ингээд үргэлжлээд эргүүдээр дүүрэн. Энэгээр өстө янз бүрийн сонин өнгөтэй би сая хавч харсан. Яг камераар бичих гэхээр зугтаагаад орчих юм. Энэ байна штэ. Жижигхэн хавч байна. Энэ хар чулуунуудыг яаж ингэж авчир зөөж авчирсан бол тоо, тий? Халтруул. Байж байна. Энэ надад бараг юу юм бэ? Гар гар ихээр явж байгаа юм шиг. Харин тий. Ийм том том Далайн хөнгөн аймар гоё. Ийм том том хар чулуу ханаас. Энийг харин яаж энэ чинь нийлүүл тавьсан бол? Тэ? Тэ? Энд 2 сая хавч зодолдож байсан чинь нэг нь би дуу гаргасан чинь зугтаачихлаа. Тэр доогуур нэг хараа. Тэр харагдаж байна уу? Хоёр өста гар ан ман үзчихэд төвшнүүдэн дээр. За. За. Наа чи хэр харагдаж байна? Хоёулаа харагдаж байна уу? Асаалттайгаа. За, энэ бас хоёулаа харагдаж байна уу? Юу cinematic юм. Яг байна. Уначвал арай ус нь олдохгүй шүү энэ. За, нааш. I'm engaged. Аваад ирсэн зорилго маань биелчихлээ тэгээд. Хонгороо бид хоёр би би нэг цэцэрлэгээс хойш таньдаг. Тэгээд намайг 3 жил холоос хүлээж байгаа эмэгтэй. Бүгд яг гоо төгс биш байсан. Тэгээ бүгд санааны зоргоор бүх зүйл болохгүй байгаа гэсэн үеүд ч байсан. Тэгтэл бид хоёр бүх юмыг давсаар уулзсаар л байсан. Тэгээд аймар ертөнөөс төлөвлөсөн. Тэгээд Америкт ирснээс хойш цалингаа хураасаар байгаа хайртай. Бүгдийг авсан ч ашгүй яг таарлаа. Тэгээд нэг зөнгөөрөө ч шиг яг таарууллаа. Тэгээд Тэгтээ яаж тааруулсан юм? Төлөвлөсөөр байгаа л. Харин мэдэхгүй тэгэл бараг цагаар л авсан. Азтай л байна л та. Бүр яг таарсан шүү. Тэгээд хаваад байна бид хоёр. Миний төрсөн өдөр өчигдөр болсон Хонгороогийнх одоо дараа 7 хоногоос болно. Энэ амьдралын хамгийн гоё хэсэг биш гэж юу? Бүх зүйл хүслээр минь боллоо ямар ч. Тэгээд сайхан байна. Бид хоёр аялал үргэлжлээ. Яг энэ бол гол яг төлөвлөсөн зүйл маань байсан. Тэгээд болчлоо ямар тач. Цаг мөчийг хүлээгээл явуулсан. Ерөөс таарахгүй явсаар байгаа л тэгээд ямар ч хаваагаас явахаас өмнө харанхуй болохоос өмнө гээл тэгэл кармалал яваалсан машины дотор нуучаал тэгэл онгорооч мэдэхгүй байгаа зү тэгэл. Ирээдүйд хүүхдүүд минь үзвэл тэгээд гэр бүлийн маань хүмүүс ч үзвэл бид хоёрыг ямар зам туулж яаж амьдралын төлөө хичээж байгааг минь ойлгоорой гэж хүсэж байна. Тэгээд бид хоёрын түүхийг хамт бичилцэж байгаа үзэгч та нарт бас баярлалаа. Тэгээд гоё далайд бид хоёр тайван явж байгаад зорьсон хэрэгээ бүтээлээ. Тэгээд залуу насандаа ямар ч сан хайртай хонгороодоо хүссэн бөгжөө хэдэн сар би энийг бараг жил хагас төлөвлөсөн юм аа. Тэгээд хаана нөхүү, хаана нөхүү гэж байгаад Хаваа гэж сонгогдоол. Тэгээ бүгд хаанаас авах уу гэж судлаад ерөөсөө. Тэгээд аль болох гоёыг авч өгөх гэж олоод тэгээд таарах болов гэсэн айлт аймар айлттай байсан. Яагаад гэвэл би яг 6 харьцмаар нь таарна даа гэж, нэг нормал харьцмаар таарна даа гэж бодож байсан чинь яг таарлаа, чи яа тааруулсан гэж баярлалаа. Тэгээд за амьдрал сайхан шүү. Тэгээд юунд ч баригдахгүй байгаарай, зоригтой байгаарай, амьдралын үнэ цэнтэй зүйлсүүдийг битгий алгасаарай, ямар нэгэн зүйлээс шалтгаалж тэгээд бүх зүйл сайхан болно доо. Амьдрал сайхан шүү. Look at my ring. Бид хоёр нэг юм онгорхой байгаа. Жоох юм хүмүүс амьдардаг хэсэгт зах туу талдаа байдаг юм гоё ресторанд ороод ирлээ. Энэ мотоцикл миний бүр нүдийг булаагаад байна. За, хонгороо сая 32 доллароор хоол захиалсан чи нараа. Тэр маань амтлаа хэлдэ арай. Биш 3% айдаад. Ямар юм бэ? Дагасан энэ амтлаараа гэсэн үү юу гэсэн дөрөв? Энтриг нэ. Аа. За, бид хоёр энэ чи одоо бензин хийхээр ирсэн байна. Яг гэвэл одоо цагийн дараа машина хүлээлгэж өгөх ёстой. Энэ шууд чахаал оруулчих юм байна. Тэгээд юу сонирхуулах гээд байгаа вэ гэхээр бензин энэ хараа 87 нэг галлон бензин 400-ны 4739 92 5189 байна. Тэгээд бид тэр одоо түрээсээ машин унаж байгаа 87-оор одоо дүүргээл хаяна. Бензин өчигдрөөс хойш унахад аймар явжээ. Бараг талд нь оруулаа хийцэн байна. Тэгээд за яг. Я тэгээ бензин энэ дээ. Иймэрхүү үнэтэй. Манай тэнд одоо 240 50 байдаг байсан бол одоо 3 давчихсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо энэ бүр. За, талаас доор байгаа юм чинь тэгээд хэдэд орохыг харъя. 40% тавина бензин нь одоо. За, 48 доллар боллоо. Тэгээд энэ машин хэр их бензин ордгийг бол надад барагцаа алга байна. Аа, яа. Аа. За, машинаа буцаалаа. Айгуу гоё мэдрэмж өгч аяллыг үнэхээр гоё болгосон. Тэгээд ер нь бол хэзээ захиаллаараа өчигдөр өдөр те. Өчигдөр өдрөөс хойш Өчигдөр өдөр. Энэ машин бол нэлээд мөнгө явсан ер нь бол. Торгуул бид хоёр нэрээ торгуулсан өчигдөр хоол идээд <laughs> цагдаа зогсож идэв машины хажууд. Тэгсэн чинь ингээд гарц байсан байна. Тэрнийх нь гарцных нь үргэлжлэл нь миний энэ машин тавьсны нэг иймэрхүү зайд байсан чинь гарц хаасан ингээд. Энэ араа энэ хаачихсан байгаа юм тэгээд. Нэг алхмын зай. Нэг алхмын зайтай. За, тэгээ буцааж ингээд торгуулаа одоо яхаа яриад байгаа. Асуу. You can take that with you. Yeah. Энийг авраа. За. Enterprise да. Thank you. Тэгээд торгуулаа өөрсдөө төлөх нь ээ. Энд чи одоо заавар нь байгаа юм шиг битээр тухтаа сууж байгаад онлайнаар төлье. Тэгээд үгүй бол юу гэнэ? Өөрсдөө чар компаниараа төлүүлэхээр бол чаржлдаг гэнэ 20 доллар. Тэгээд бид хоёр нь 35 долларын л одоо юу авсан болохоор торгуул авсан болохоор тэгээд гайгүй өөрсдөө тэгээд төлчөөд доо. Гэхдээ хамгийн гол нь хавайн дүрэм жоохон өөр юм байна. Зарим газар мазраа шууд баруун эрэг байтал энэ чи одоо гэрэл харж иж баруун эрэг гэрэл ногоон асцсан үед баруун эрэг эдэр гэсэн юмн дээр хүртэл би аваачаад баруун эрэг гэсэн уюуд муюуд байгаа. Тэгээд камерт бичигдсэн байх уу өшөө өнтөө торгуул орж ирэхгүй гэж санаа зовж байна. Тэгээд аялал маань үргэлжлээд одоо Сан Франциско руу ниснэ. Yeah, baby. Сан Францискодоос бид хоёр машин түрээслээд бас сонирхолтой зүйлсүүд олон болно байх гэж найдаж байна. Ирэх юм байна. Гэтэ хүүхд хүүхэдтэй болоод ирнэ байх та, тийм ээ. Нэг бандгар юм цүнхүүрэл өөрийнхөө цүнхийг үүрэл ингээд явж л ах л та. Тэгээд үнэхээр гайхалтай байгаль байна. Тэгээд. Сайхан зочломтгой эелдэг хүмүүс байна. Тэгээд өшөө үзэж амжаагүй зүйлсүүд зөндөө байгаа. Өнгөрөөсөн гэхдээ. Угаасаа 4 хоног Тий, 4 хоног төлөвлөснөөс тий. болохоор зарим одоо юу байсан төлөвлөсөн юмнуудаа байсан. Тий. За тэгээд онгоцондоо суухаар явцгаая даа. Влог маань одоо сонирхолтой үргэлжилж байгаа л гэж найдаж байна даа. Халуун орон болохоор ингээ бүх юм нээлттэй. Энд чинь шууд ингээд gate үүд нь одоо check in хийлгэх хэсгүүд нь байж чинь ийшээ шууд ингээд тэнгэр ингээ байж бороо мороо орсон шигээ. Бороо нь урсаж орж ирж мэрэл гэж нараа хараа. Оо check in эхэлж байгаа юм шүү дээ. За. Энэ surfing мөрфинг хийдэг хүмүүс хараа. Ийм аймар юм чирж ирж аялж маялдаг юм шүү дээ. Би surfing ийн сургалт авах гэсэн чадсангүй те. Өчигдөр энд галт уул дэлбэрсэн гэсэн. Нээрээ галт уул дэлбэрсэн байлээ те. Аль арал байсан мэдсэн юм нэр. За. Check-нэр орлоо. Бараг ингээ коридор нь онгорхой араасаа л хэсгээ шувуу нисээд л энэнгээр нь хүмүүс gate рүүгээ яваал. Би тэр яг бороо өнөөдрөөс аягүй их орж эхэлж байгаа. Тэгээ борооноос нь зугтаад гараад амжиж та тий арай. Одоо өнөөдрөөс эхлээд 7 хоногийн турш тасралтгүй энэ бороотой. 100%. Тийм ээ. Одоо азтай яг гоё тааруулж. За энэнгээр одоо бороотой үед бороо наашаа шуурж орж ирээл. Хүмүүс ингээ суугаад онгоцондоо нисээд л Sky Club гэж шүү дээ. Lounge энэ. Бид тэр хоёулаа нөгөө нэг Trip.com-ын Diamond member болохоор lounge эрх байгаа зү. Миний ашигласан уу? Нэг байгаа маань даа болно. Гэхдээ иймэрхүү богино дамжлагатай нислэг дээр бол хайран тий. Дараа бүр урт хүлээлттэй дундын хүлээлт нь мэр 3-аас дээш цаг маг байвал ороод юм идээд пиво уугаад бараг согтоод унтаад сэрэхэд яг нисэхэд таардаг байхгүй бол. За явж өгөн дөө. За старт дараад үз. Старт нь хаана? Эхэлсэн үү? Гэхдээ яагаад хойшоо байгаа юм бэ? Ингэж ч хийштэ. Цүнхээс хараараа. Би бас унтлаа. За массажны сандал байна. 3 минут нь 3 доллароор юу гэнэ? 3 доллароор 11 минут гинэ. Ингээд онгоцны буудал дээр байдаг юм байна. Йоо, энэ мөнгө буцааж өгөх юм. За яаж вэ? Хм? Яа. Би бас хойшоо одод эхэллээ. За. 11 минут. Тансаглахан дээр. Буудал дээр бид тэр gate ний хажууд ирсэн хүлээгээд. Йоо, ямар нүсэр бүтээл вэ? Сайн байна уу та? Оо, Монгол газар байдаг юм шиг. 20 хэдэн минутын цаана ингээ гараад ирж байна. Яа, ашгүй Монгол хоол байдаг гэдэг. За, зургийг нь авлаа шүү. 1 2 3. Ижилхэн юм гурав гарч ирвэл. Match like match За ирж шүү.